Та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. Намайг сайхан цэцэг гэдэг. Хөдөө аж ахуйн сургуулийн агрикологийн сургуулийн тармис судлал ландшафт архитектурын тэнхимийн ахлах багш. Өнөөдрийн хичээлээр цэцгийн ургамлын үрслэг ургуулах, шилжүүлэн суулгах технологийн талаар хичээл орно. За энэ одоо хичээлийн гол агуулга бол цэцгийн ургамлыг тарж ургуулад ногоон байгууламжинд шилжүүлэх, орчныг одоо чимэглэх, хүмүүсүүдийн эрүүл мэндийг хамгаалахад чухал үүрэг гүйцэтгэдэг энэ цэцгийн ургамлуудын тухай түүнийг одоо тарж ургуулах тухай арга одоо технологиг бол та нарт зааж өгнө. Тэгэхээр манай сургуулийн хувьд бол ландшафт архитектур, ой аж ахуйн инженер, агроном гэсэн одоо мэрэгжлийн хөтөлбөрүүдэд бол цэцгийн аж ахуйн онолын үндэс, цэцгийн аж ахуй, цэцэгт байгууламж, жимс цэцгийн аж ахуй гэсэн хичээлүүд бол ордог. За энэ хичээлээр бол оюутнууд цэцгийн ургамлын ерөнхий онолын одоо мэдлэгийг эзэмшиж, түүнийг ур чадвар одоо сайн ур чадвар болгож тэрийг үйлдвэрлэлд одоо хэрэгжүүлэх. Тэгээ энэ чиглэлийн одоо үйлдвэрлэлийн ажлыг өдөртөн зохион байгуулах ажлыг бол гүйцэтгэдэг ийм одоо мэрэгжилтэн болж бэлтгэж одоо гардаг. Тэгэхээр бид нэр цэцгийн одоо ургамал ямар одоо цэцгийн ургамлуудын үрслэгийг одоо бид ургуулж бэлтгэх вэ гэхээр манай оронд бол гоёл чимэглэлийн маш олон одоо төрөл зүйлийн цэцгийн ургамлууд л байгаа. Манай сургуулийн хувьд бол манай тэнхимийн хувьд бол сүүлийн одоо 6 жилийн хугацаанд бол 15 одоо нэр төрлийн 48 сортын цэцгийн ургамлуудыг л одоо сорт судалгааны ажлыг гүйцэтгэж эдгээрээс одоо шалгарсан сортуудыг бол ногоон байгууламжинд одоо шилжүүлэх энэ ажлыг бол хийж байгаа. За энэ ажлын хүрээнд ямар одоо цэцгийн ургамлуудын үрсдгийг бид нэр өнөөдөр хийж энд одоо ургуулсан байна вэ гэхээр энд бид нэр ногоон байгууламжийн хамгийн одоо гоёмсог харагдуулдаг гол одоо нэр төрлийн цэцгүүдийн бол сонгосон байгаа. За энд бол дэмиг цэцэг, англиун гиш, хилэн цэцэг, за хилэн цэцгийн кармин сорт, хуун цэцэг, за дасгалгааны одоо хамгийн гоёмсог цэцэг шимтгэлээ, за хумсан цэцэг гэдэг эдгээр одоо цэцгүүдийн үрсдгийг бол хэрхэн яаж хийх талаар бол заах юм аа. За цэцгийн одоо ургамлуудын үрслэгийг бид нэр хийхин тулд орчны нөхцлүүдийг бол маш сайн хангасан байх шаардлагатай. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тухайн ургамал ургахад үндсэн одоо 5 хүчин зүйл бол заашгүй шаардлагатай байдаг. Энэ одоо 5 үндсэн хүчин зүйлүүдийг бүрдүүлсэн байж ижил бидний одоо хийж байгаа нь үрслэгээ бол маш сайн ургана. Тэгээ энэ нь юу байх вэ гэхээр зэрэг бол гэрэл, дулаан, ус чиг, агаар, шимт хижээлийн бодис гэсэн энэ үндсэн одоо гадаад орчны хүчин зүйлүүд бол маш сайн хангагдсан байх хэрэгтэй. Нөгөө талаар энэ 5 үндсэн хүчин зүйл байж ижил бидний одоо бэлтгэж ургуулж байгаа энэ цэцгийн үрслэгнүүд бол маш сайн одоо ургана. Энэ аль нэгэн дутагдах юм бол энэ ургамал бол урахгүй байна. Ийм учраас бол эхлээд бид нар бол энэ орчноо бол сайн бүрдүүлсэн байх шаардлагатай. Тийм учраас энэ одоо цэцгийн ургамлуудыг бол үрслэгээ ургуулахдаа бид нар шилэн хөлөмжөнд ургуулад дараагаар нь бол одоо энийг нийлэх хайсан хөлөмж рүү шилжүүлээд тэгээд цэцгэлснийхаа дараагаар бол ногоон байгууламжийн талбайд бол тарж ургуулдаг. За ингээд бид орчноо бүрдүүлснийхаа дараагаар хизээ одоо цэцгийн үрслэгээгээ бид тарж ургуулах вэ гэх хугацааны хувьд бол 3 сарын одоо 15 гэхэд бол энэ цэцгийн ургамлуудын үрслэгийг бэлтгэж ургуулсан байх шаардлагатай. Яагаад гэвэл цэцгийн ихэнх одоо цэцгийн ургамлууд бол 100-аас 120 хоногт бол бүрэн одоо цэцгэлдэг. Тэгэхээр цэцгэлсний дараагаар нөгөө ногоон байгууламжинд шилжүүлдэг учраас хугацааны хувьд бол бид нэр үрслэгийн хугацаа нь бол 50-аас 60 хоногт энэ хугацаанд бол одоо яг бүрэн одоо үрслэг бол бэлэн болсон байх шаардлагатай. Тэгэхээр бид нэр үрслэг гэж юу хэлээд байгаа юм гэхээр үндэс одоо иш навч бүхий энэ залуу ургамлыг бол үрслэг гэж нэрлэж байгаа. Тэгээ энэ үрслэгийг бэлтгэсний дараагаар бид нэр хооронд шилжүүлээд ингээд энэ цэцгийн ургамлын өсөлт хөгжилт явагдаад бүрэн одоо цэцгэлээд ингээд орчныг одоо чимэглэх энэ одоо сайхан цэцгийн ургамлууд бол бэлэн болдог. За бид нэр цэцгийнхаа энэ үрслэгийг бэлтгэхийн одоо тулд эхлээд хөрсөн бол маш сайн бэлдсэн байх шаардлагатай. Тэгэхээр үржил шимтэй сайн чанарын одоо хөрсийг бол бэлтгэн. За тэгээд хөрс тодорхой одоо хэмжээнд бол хөрс халсан байх шаардлагатай. Ер нь бол үрслэгээ ургуулах гэж байхад бол хөрс бол одоо 10-аас 15 хэм хөрс халсан байж иж үр тарихад бол одоо тэгээд 7-аас 10 хоногт бол үр сойж гарч ирдэг. Хэрвээ хүүтэн хөрсөнд өрөөс суулгах юм бол соёлтын хугацаа бол мэдээ удаашрдаг. Тийм учраас бол улдаар хөрсийг одоо маш сайн халааж бэлтгэсэн байх хэрэгтэй. За тэгээ энд бид нэр ерөнхийдөө бол цэцгийн
үрийг одоо тарихын өмнө бид хөрсөн одоо бэлтгээд одоо энд бол бид нэр үжил шимтэй хөрсөө хийгээд ингээ услаад бэлтгэсэн байна. Тэгэхээр энэ бол тодорхой одоо энэ хөрс бол тодорхой одоо халсан байгаа. За тэгээд энэний дараагаар бол бид нэр үрийн сайн чанарын одоо цэцгийн ургамлынхаа үрийг өөр бол тодорхой одоо соёолох чадвар сайтай ийм байх шаардлагатай. Тэгээд энэ үрийн бол одоо бид нэр сонгоод үрийн бол одоо бэлтгэсэн хөрсөн дээр нарийн мөр эсвэл цацаж үрийн бол тарнаа. За ингээд та нарт энэ хумсан цэцгийн одоо сортын үрийг яаж одоо тарихыг бол ингээ харуулж байна. Тэгээ бид нэр бол энэ хугацаанд бол бүх цэцгийн ургамлынхаа бол үрслэгийг нь бол одоо ингээд хийгээд бол дууссан. Хамгийн сүүлд бид нэр энэ хумсан цэцгийн үрслэгийг хийж байгаа. Тэгээ хумсан цэцэг бол харьцангуй бусад цэцгүүдийг бодох юм бол маш одоо богино хугацаанд өсөлтөө хөгжилтийн үе шат нь бол явагддаг. Богино хугацаанд цэцэглэлтийн одоо үргэлжлэх хугацаа бол богинотой учраас хамгийн сүүлд бид нэр хумсан цэцгийнхаа үрийг бол ингээд тарж байгаамаа. За ингээ үрийг цацсны дараагаар бол бид нэр энд одоо үржил шимтэй хөнгөн хөрсөөр дээрээс нь бол өнгөлнө. Гэхдээ цэцгийн ургамлуудын үрийн том жижигний хэмжээнээс хамаарат хэдэн одоо сантиметрийн гүнд суулгах вэ гэдэг. Тэгэхээр одоо бид нэр бол хумсан цэцгийн үр бол харьцангуй том өр учраас 1.15-2 см одоо гүнд суулгана. За ингээд цэцгийнхаа үрийг бол сайхан хөнгөн одоо хөрсөөрөө ингээд хочж өгнө. За энд бол ингээ үр бол бүгд сайхан жигэд ингээ далтлагдсан байх хэвээр. За ингээ тарсны одоо дараагаар энэ үед хэд хоноод одоо цэцгийн бүрэн одоо соёолох гэхээр зэрэг ер нь бол 7-оос 10 хоногийн дараа жигтгэн одоо сайхан соёолоод бол гарч ирнэ. За тэгээ соёолж гарч ирсэн ирэх хүртэл нь бол бид нэр ямар одоо арчилгаанд хийх ёстой гэхээр хөрсний ерөнхий чэгийн байдлыг хараад услаагаа хийн. Тэгэхээр үр одоо соёолоор гараад ирэх хүртэлх энэ хугацаанд бол хөрс бол маш сайхан халсан чээг сайтай ийм байх ёстой. Тэгэхээр зэрэг энэ үр тарсны дараагаар бол хөрсийг бол одоо ингээ хатааж бол болохгүй сайхан чээгтэй байх хэрэгтэй. Тэгвэл одоо үр хурдан соёолж гарч ирнэ. За ингээд үрийг тарсны дараагаар бид нэр энэ хөрсийг бол нэлээд сайн одоо чээгшүүлж усалсан. Тэгэхээр бидний үрслийг одоо тарих гэж байгаа, үр тарих гэж байгаа хөрсний ерөнхий чээг багтаамж нь бол 60-аас одоо 70% тавих хэрэгтэй. Тэгэх юм бол үр маш сайн соёолж гарч ирнэ. Хэрвээ бидний тарих гэж байгаа үрийн хөрсний ерөнхий чээг бага байх юм бол бас чээг дутагдаад үр бол тийм амархан одоо соёолж гарч ирэхгүй. Тийм учраас чэгийг сайхан хангаж өгөх хэрэгтэй. Хангамжтай сайхан усалсан байх хэрэгтэй. За ингээд үрийг тарсны дараагаар соёолоод одоо гараад ирэх хүртэл нь нийлэг одоо хайлсаар бол бүтээж өгнө. За энийг яагаад ингэж үр тарсны дараагаар бид нэр бүтээж байгаа юм гэхээр хөрсний одоо чээг бол алдахгүй. Чэгийн хуримтлал сайн байгаад хөрс сайн халах юм болж үр одоо хурдан соёолж гарч ирнэ. За тэгээ үрийн соёолыг гараад ирт нь бол нийлэг хайлсаараа сайхан бүтээгээд ингээд одоо дулаан газараа тавина. Дулаан газараа ингээ байлгана. За ингээд энэ үр бол нэг 7 хоногийн дараа соёолж гарч ирнэ. За ингээд үр тарсны дараагаар бол 7-оос 14 хоног, тэрний дараагаар анхны навч, хоёр дахь навч, ингээд дөрөв дахь навч одоо гарсны дараагаар бид нэр энэ үрслэгийг бол шилжүүлэн суулгана. Хаавангуудад шилжүүлэн суулгана. Тэгэхээр яагаад ингэ шилжүүлэн суулгаж байгаа юм гэхээр хэрвээ энийг бид нэр шилжүүлэн одоо суулгахгүй байх юм бол ургалтын хугацаа бол алднаа. Мөд цэцгэлэхгүй. Тийм учраас ингээ хаавандаа нөгөө сайхан үржил шимтэй чигтэй хөрсөн бэлтгээд тэгээд энэ дөрвөн навчтай өрслөгнүүдээ энэ хооронгуудаа сайхан шилжүүлээд өгнө. Шилжүүлээд ингээд сайхан суулгана. За яагаад энийг заавал ингэ шилжүүл суулгаж байгаа юм гэхээр бид нэр хугацааны хувьд хугацаа алдахгүй. Өөрөөр хэлбэл их олуулан одоо нэг дор их бөөнд нь одоо байлгах юм бол ургалтын одоо хугацааг үүсэхгүй, өөрөөр хэлбэл мөд цэцгэлэхгүй. Тэгэхээр нөгөө гоёл чимэглэлийн ургамлын хамгийн одоо үнд шид чанар нь юу байдаг вэ гэхээр айл болохоор олон одоо их баялаг, их сайхан тийм цэцэгтэй байж орчныг чимэглэнэ. Тэгэхээр бид нэр өршлөгийг яг хугацаанд нь одоо ингээд хоовонгуудаа шилжүүлээд суулгах шаардлагатай. Одоо ингээд энийгээ сайхан арчлаад ингээд 6 сарын 10 хүртэл энэ хоовондоо ингээд цэцгнүүдээ ургуулна.
За ингээ энд одоо ургуулад энэ сайхан цэцгэлээд ирэхээр нь тэгээ ногоон байгууламжийн талбайд шилжүүлнэ. За одоо ингээд бид нэр өмнө хоовондоо үрслэгүүдээ суулгасны дараагаар ямар ажиллагаануудыг хийх вэ гэхээр услааган бол хөрсний ерөнхий чек багтаамжийг хараад услааган бол хийн. За энэ цэцгийн ургамлын үндэс аль болохоор сайн үндэсний систем сайн хөгжсөн байх тусмаа энэ цэцгийн ургамал бол маш сайн ургаж одоо сайхан өнгөлөг сайхан цэцгүүд бол цэцгэлнэ. Тэгэхээр зэрэг бид нэр бол энэний дараагаар бол энэ үндэсний өсөлтийг дөрвөлсөхийн тулд тодорхой бол одоо өсөлт идэвхжүүлэгч бодисуудыг бас хэрэглэх шаардлагатай. Цэцгийнхаа одоо үрслэгээнүүдийг бол хоовондоо суулгасан. Тэгээ энэний дараагаар бид нэр үндэсний системийн өсөлтийг сайжруулахын тулд өсөлт одоо идэвхжүүлэгч энэ бодисыг бол найруулад услах ёстой. Тэгэхээр энэ ямар ач холбогдолтой юм гэхээр энэ цэцгийн одоо үндэс бол маш сайн үүсэж байгаа. Тэгэхээр аливаа ургамлын үндэс сайн үүсэж ургах тусмаа түүний одоо ногоон мас цэцгийн бундуу үүсэлт цэцгэлэлт нь сайжирдаг. Тийм учраас өсөлтийг одоо төрөсөхийн тулд бид нэр энэ өсөлт идэвхжүүлэгчийг бол хэрэглэдэг. Тэгэхээр энэ өсөлт идэвхжүүлэгч бол одоо цэцгийн худалдаанууд бол маш олон төрлийн өсөлт идэвхжүүлэгч байгаа. Тэгэхээр тэрний зааврын дагуу энэ өсөлт идэвхжүүлэгчүүдийг бол одоо хэрэглэнэ. Хоовонгуудаа одоо цэцгийнхаа үрслэгээнүүдийг бол маш зөөлөн цэцгийнхаа навчин дээр нь хүрэхгүйгээр айл болохоор тойруулаад хөрсөнд нь шингүүлээд маш зөөлөн услах шаардлагатай. За ингээд одоо бид нэр энэ үндсэндээ одоо цэцгийн ургамлын үрслэгээ бол нэг 50-60 хоногт одоо бүрэн ингээд өсөлтийн үе шатны эхний одоо үе шат бол явагдана. Ингээд 5 сарын 10-наас эхлээд бол цэцгэлэлтийн одоо үе шат эхэлдэг. Ингээд 6 сарын одоо 10 хүртэлх хугацаанд бол бүрэн одоо цэцгэлэлт явагддаг. Тэгээд цэцгийн ургамлуудыг л ногоон байгууламжинд шилжүүлж суулгана. Ерөнхийдөө бол хүлэмжийн болон үрслэг ургуулсан байрныхаа температурыг бол байнга хянана. Хит их одоо өндөр температур байлгаж болохгүй. Хитрхи их одоо чэглэж байнга усалж болохгүй. Ерөнхий хөрсний чэгийг нь бол бариулна. Ерөнхий одоо температураа бол маш сайн хянана. Хэрвээ одоо хит их халуун байх юмс л гэрэл одоо тутах юм бол үрслэгээ бол сунна. Сунна гэдэг нь болохоор өсөлтийн үе шат бол одоо хэвийн биш одоо болдог. Тийм учраас л энэ хэвийн одоо өсөлттэй цэцгийн одоо үрслэгээ бэлтгэхийн тулд бид нэр орчныхаа нөхцөлүүдийг бол маш сайн одоо хянах зайлшгүй шаардлагатай байдаг. Тэгээд энэ гоёлын одоо чимэглэлийн цэцгийн ургамлуудын үндсэн ерөнхий шинж чанарууд нь гоёлын шинж чанарууд нь юу байх вэ гэхээр бол тухайн цэцгийн ургамлын өндрийн хэмжээ, цэцгийн диаметр, цэцгийн өнгө, цэцгийн хэлбэр, навчны хэлбэр гэдэг энэ одоо олон гол үндсэн одоо шинж чанаруудаар нь бол энэ цэцгийн ургамлын үн цэнийг л одоо илэрхийлдэг. Тийм учраас тийм одоо гоёмсог стандартын шаардлага хангасан цэцгийн одоо үрслэгийг бэлтгэхийн тулд бол бид нэр технологиг бол ерөөсөн зөрчиж болохгүй. Айл болохоор л яг технологийн дагуу одоо зөв ургуулж байж болох шаардлагатай. За ингээ манай сургуулийн хувьд бол бид нэр ландшафт архитектур, аж ахуйн инженер, агроном гэдэг энэ мэргэжлүүдэд энэ цэцгийн аж ахуйн хичээлийн онлын одоо мэдлэгийг өгж байгаа гол ач холбогдол юу гэхээр ландшафт архитектурын ангийн оюутнууд бол ногоон байгууламжийн зураг төсөл боловсруулах тухайн объектуудын ногоон байгууламжийн төлөвлөлтийг хийхдээ бол энд гол үндсэн одоо мэргэжлийн нэг нь бол энэ цэцгийн одоо ургамлууд байдаг. Тэгэхээр энэ цэцгийн ургамлуудын биологийн одоо онцлогийг мэдснээрээ энэ одоо төлөвлөлтөнд аль одоо цэцгүүдийг нь сонгол төлөвлөлт одоо гоё дизайн загвар төрхтэй болох уу гэдгийг мэдхийн тулд бол энэ хичээлүүд бол ордог. За нөгөө аж ахуйн инженер агрономын ангид болохоор цэцгийн аж ахуйн онлын одоо үндсийг үзнээрээ хотын ногоон байгууламжийн асуудлыг одоо зохион байгуулах, түүнийг шийдвэрлэх, хэрэгжүүлэх, орчныг одоо чимэглүүлэхэд бол онлын одоо мэдлэгийг сайн одоо мэдэж авсан байж энэ ажлыг бол одоо зохион байгуулах тэр одоо хэмжээнд бол сайн ажиллах одоо тийм чадвартай мэрэгчлэлтэн болж одоо бэлтгэдэг юм аа. Хөдөө аж ахуйн их сургууль түүний одоо нэг бүрэлдэхүүн сургуулах агрикологийн одоо сургуульд бол аж ахуйн инженер, ландшафт архитектур, агрономи одоо мэрэгчлэр бол оюутнуудыг бол элсүүлж авдаг. Тэгэхээр өнөө жилийн одоо 2020 онд төгсөж байгаа ерөнхий боловсролын сургуулийн сурагчид ирээдүйн одоо амьдралын авч явах энэ мэрэгжлийн бол их зөв одоо сонгож сайн одоо мэрэгчлэлтэн болж улс их орондоо хөдөлмөрлөхийн тулд энэ одоо бидний эзэмссэн энэ мэрэгжлийг бас эзэмшиж их орныхаа одоо бүтээн байгуулалт болон хөгжилд хувь нэмэр одоо оруулахыг бол зөвлөж байна.